Дараагийн мэдээг танилцуулъя. Бүгд найрамд Хятад ард улсын Батлан хамгаалахын яам 2 өндөр албан тушаалтнаас шалгах болсныг мэдгдсэн байна. Тус яамны гаргасан мэдээллийн дагуу Сахилга Бат хууль тогтоомжийг ноцтой дүрсэн авилгын хэрэг шийдвэрлэгдэж буй 2 өндөр албан тушаалтнуудыг шалгана гэж мэдгдсэн. За бүгд найрамд Хятад ард улсад авилга албан тушаалын гэмт хэргийн тухай хэд хэдэн удаагийн шалгалтыг явуулахад зэвсэг түвшний удирдах үүргийг гүйцэтгэдэг цэргийн төв зөвлөлийн ихэнх гишүүд Сахилга Батын арга хэмжээ авахлах юм уу эсвэл мөрдөн шалгах үйл ажиллагаанд одоо хамрагдах юм шаардлагатай байдал үсээд байгаа юм. Батлан хамгаалах яам тухайн 2 өндөр албан тушаалтныг шалгаж гиснээ бям гарагт зарласан. За тэдний нэг нь бол Жан Юсэ гэж хүн юм байна. За түүний хувьд бүгд найрамд Хятад ард улсын дарга Ши Жинпиний удирдлагын дор цэргийн төв зөвлөлийн дэр заргаар ажиллаж байгаа. Ши Жинпиний хамгийн дотны одоо хамтран цэцэгчдийн нэгт тооцогддог. Ши Жинпин болон Жан Юшэ нар хоёулаа баруун хойд нутгийн Шанси мужаас гаралтай 1940 онд иргэний танд хамт тулдаж байсан өндөр албан тушаалтнуудын хүүхэд юм байна. Жан Юсэ мөн эрх баригч коммунист намын улс төрийн товчооны гишүүн бөгөөд байлдааны туршлагатай цөөхөн офицеруудын нэг. Жан Юшэ Вьетнамтай тулдгаар фронтын шугамд очиж байсан. Удалгүй цол ахихта 26 настай байсан гэж төрийн хэвлэлийн мэдээллүүд мэдэгдэж байгаа. За тэрээр 1984 онд Вьетнамтай хийсэн мөргөлдөөн одоо бас болсон. За энэ үеэр бол хөлийн мөргөлдөөнд оролцож байлдаж байсан юм туршлагатай юм байна. Жан Юшэг албан тушаалаас нь буулгах нь 1966-аас 76 онд өрнөсөн соёлын хувьсгалаас хойш цэргийн төв зөвлөлийн генералын албан тушаалаас авч хаяж байгаа 2 дахь тохиолдол болж байгаа юм. За Жан Юшэгийн хувьд 11-р сарын 20-нд Москвад Оросын одоо Батлан хамгаалахын сайдтай яриа хэлцээр хийснээс хойш олон нийтийн нүдэнд харагдахгүй байгаа. Харин нөгөө нэг шалгагдаж байгаа хүн нь цэргийн төв зөвлөлийн нэгдсэн штабын дарга Лю Жинли юм байна. За яамнаас энэхүү одоо мөрдөн шалгах ажилтай холбоотой ямар асуудлын хүрээнд мөрдөн шалгах үйл ажиллагаа явуулж байгаа талаар дэлгэрэнгүй мэдээллийг өгөөгүй байна. За гэхдээ бол мөрдөн шалгах үйл ажиллагаатай холбоотой мэдээллийг олон нийтэд бас цаашид хүргэх байх гэсэн ийм мэдээллүүд өгч байна. Энэхүү 2 албан тушаалтнуудыг мөрдөн шалгах үйл ажиллагаанд бүгд найрамд Хятад ард улсын дарга Ши Жинпиний 2012 оноос эхлэж явуулж байгаа авилгалтай тэмцэх кампанит ажлын хүрээнд явагдаж байна гэж харж байгаа. За энэхүү авилгалтай тэмцэх кампанит ажил нь маш өргөн хүрээг хамарч байсан. За түүний хувьд бол өөрийн кампанит ажлыг бас тухайн үедээ тодорхойлохдоо бар болон ялаг хамтд нь одоо намнан гэсэн ийм одоо илэрхийллийг хэлж байсан. За үүний одоо авилгалтай тэмцэх кампанит ажлын гол арга хэмжээнд өртөж байгаа байгууллагуудын нэг нь цэргийнхэн болж байгаа. За энэ нь бол 2023 онд ардын чөлөөлөх армийн дээд албан тушаалтнуудад тухайн үедээ авилгалтай тэмцэх үйл ажиллагаанд хүрч байсан. Мөн Пуужингийн элит хүчнийхэн тухайн кампанит ажилд мөн өртөж байсан. За мөн 2025 оны 10 дугаар сард тухайн үед цэргийн төв зөвлөлийн дэд даргаар ажиллаж байсан Хэвэдүн зэрэг 8 өндөр албан тушаалтнуудыг авилгалын хэрэгээр буруутгаж коммунист намаас хөөж байсан. За өмнөх жил нь Батлан хамгаалахын сайдаар ажиллаж байсан 2 албан тушаалтнуудад мөн адил ялыг оногдуулсан. 2022 онд бүрэлдсэн одоогийн бүтцээр тус цэргийн төв зөвлөл нь 7 гишүүнтэй гэвч тус комиссийг даралдаг бүгд найрамд Хятад ард улсын дарга Ши Жинпин болон Хэвэдүний оронд томилогдсон Жан Шиминээс бусад 5 гишүүн нь сахилгын арга хэмжээ авахулах эсвэл мөрдөн шалгах үйл ажиллагаанд хамрагдаж байгаа юм. За энэхүү үйл ажиллагаатай холбоотой бүгд найрамд Хятад ард улсын дотоодд нь өрнөж байгаа үйл явдлыг гадны хэвлэл мэдээллийнхэн ихээхэн ажиглаж байна. За энэ одоо байдал нь бол цэвэр одоо авилгалтай тэмцэх кампанит ажил байна уу, өөр шалтгаантай байна уу гэдгийг нь олон нийтийн хэвлэл мэдээлэлд хараахан одоо ил болоогүй байна. За Хятадын хувьд бол төрийн одоо хэвлэлүүд бол чухал одоо мэдээллүүдийг дамжуулдаг учраас албан ёсны мэдээлэлээр тухайн үйл явцыг одоо баталгаажуулах боломжгүй байгаамаа.